Бүртгэлийн тухай хуультай тэгээд мэдээллийн сантай холбоотой нэг зарчмын асуудал байна. Энийг бас санал хураалт ингээд дуусгах чиг үед бас ажлын хэсэг анхаарч ажиллах, томьёолж оруулах нэг шаардлага байгаа. Тэр нь юу гэхээр энэ мэдээллийн сангийн нууцлалтай холбоотой иргэний бүртгэлийн мэдээллийн сан хин тэнд орох эрхтэй байхын хулбарлахыг хориглох, зориулалтын басаар ашиглахыг хориглох энэ бол мэдээж хэрэг. Гэтэ мэдээллийг устгах, дамжуулах энэ дээр бол нэг шаталсан нууцлалын систем оруулах журмаар энийг зохицуулж бас болох байхaltaй. Гэтэ хуулиндаа шаталсан нууцлалын хэлбэр гэдэг юм бол байдаг. Одоо хамгийн итгэмжлэгдсэн төрийн хариуцлагатай албан тушаалтан нууцлалын зэрэгтэйгээр орж болох нэг хэсэг байна. Арилгах болон шинээр ямар нэг өөрчлөлт хийсэн бол хин ямар нэгжээс компьютерээс юм уу одоо зөврийн нэгжээж болон тэндээс ямар хэлбрээр тэрийг оруулсан бэ гэдэг нь цаг хугацаатайгаа одоо бол лог байжлагаа л да. Гэхдээ хин ажилтан болгон харж болох тэр зүйл харж болохгүй ч байх тийм layer системтэй байх, шатлсан системтэй байх шаардлагатай юм л да. Тэгэхээр нууц төрийн нууцтай харьцах зэрэглэл дотор бол одоо бас анц нууц, маш нууц гэдэг энэ нууцын томьёол дотор өөр өөрөөр оруулмаар тэрнтэй нэгэн хэлбэр ялангуяа энэ мэдээллийн аюулгүй байдал ийм их чухлаар тавигдчихж байгаа үед энэ иргэний бүртгэлийн мэдээлэл тэгээд тэр дундаа хүмүүсийн хорооны хээ тэгээд цаашлаад одоо шилжилт хөдөлгөөн ая төрөнгийн бүртгэл гэдэг энэ эдийн засгийн агуулмж нь нэмэгдхийн хэрээр энэ асуудал онцгой анхаарал хандуулж ажиллах юм шаардлага байгаа юм. Тэгэхээр энийг ажлын хэсгийн дарга ахлагчд бол бас анхааруулж хэлмээр байна. Тэгээд миний дараагийн юм дээр одоо бол томьёолын тийм хангалттай орж ирэх байналаа.